залуучуудад өнөөдөр мөрөөдөл байхгүй байгаа. Өнөөдөр Google шиг компани гэх нь бай гэхэд ядаж Airbnb, Uber шиг компани ингээ бүтээн байгуулъя гэдэг мөрөөдөл байхгүй байгаа. Энэ мөрөөдөлд өнөөдөр хамгийн том саа дотор учруулж байгаа нэгж нь бол өөрөө төр байгаа. Өнгөрсөн одоо энэ 20 гаруй жилийн хугацаанд төр бол маш олон хулгайч тендер иддэг компани энэ юмыг маш одоо цэгцтэйгээр бэлдсэн. Тэгэхээр энэ бол өнөөдөр одоо энд байгаа ингээд тал нь өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг захиурын өндөр яаж гаргах вэ? Олон улсад яаж энэ улсын нэрийг авч гарах вэ гэдэг энэ зорилго, энэ залуучуудад мөрөөдөл авчрах энэ зүйлийн төлөө явж байгаа. Тал нь бол стил дарга, засаг дагаж баяждаг. Эсвэл одоо тэгж олсон мөнгөөрөө цэвэр одоо өрсөлдөөнд явж байгаа компани инженеруудыг хулгайлдаг. Тэрэнд нь гай болдог, ийм саад болдог, ийм тогтолцоо өнөөдөр Монголд үүсэд бол асар удаж байгаа. Энэний тэгээ хамгийн том тоглогч нь өөрөө засаг. Биднэрт өнөөдөр тендер хэрэггүй. Энийг одоо тендер дагдаг компаниудыг одоо боловсруулах хэрэгтэй. Насаараа тендер хийлээ. Хэвээ хөгжиж байгаа мөнхөр алга. Энэ тендерийг аваад хүнд хэрэгтэй энэ улс их орныг төлөөлөөд гадаад зах зээлд юм хийж байгаа компани байвал одоо сайшаа. Гэтэл үнэхээр тэгж чадахгүй байна. Энд ингээд нэг яалтчгүй цавчуусаар өөрсдөө авдаг нь их бага болчиход байна. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо миний хэлж байгаа энэ мөрөөдөл энэ 21-р зуунд энэ гаргаж ирэх гээд байгаа зүйлийн хамгийн том гай хатгор нь өнөөдөр засаг байгаад байна. Дарга яамдууд байгаад байна. Энийг яаж шийдэх вэ? Энийг одоо өнөөдөр нэг 100 км зам гэхэд өнөөдөр хүн болгон тэдэн тэрбумыг мэддэг болсон. Гэтэл өнөөдөр ийм програм хийх чинь хэдэн тэрбумаар шааж байна. Энийг болмоор байна. Энэ одоо бүр учраа алдлаа. Энэ явах нохоод баах нохоо үнэхээр саад болж байна. Үндэсний хэмжээгээр дэмжиж